холбогдуулан олон нийтэд үтгэлгийн шинжтэй худал мэдээллийг тарааж байгаа учраас за өнөөдөр намын гинсэг сэтгүүлчд хандсан байна. Мөн энэ үеэр намын удирдах ажилтны зөвлөгөөнөөс гаргасан уриалгыг танилцуулсан байна. Энэ сарын 9-10-ны өдөр болсон Монгол Ардын Улсгалт намын удирдах ажилтны зөвлөгөөний үр дүнд засгийн газар хамтран ажиллаж байгаагийн хувьд улс орн нүрлээд байгаа эдийн засгийн хямралыг даван туулахын тулд засгийн газар бүтэц бодлогын арга хэмжээ дариухан авах ёстой тодорхойлол дэвшиж болох зардлаг хэмнэж дарга нар төсвийн мөнгөөр үнэтэй автомашин хөлөглөж худалдаа авахаас эхлээд өндөр зардлаар өрөө тасалгаагаа тогтчулдаг замун гадны улсуудад татвар төлөгчдийн мөнгөөр зугаалах зэрэг өргүү зардлаа танах шаардлагатайг Монгол Ардын Улсгалт намын зүгээс мэдгдсэн. Түүнээс гадна сүүлийн өдрүүдэд Монгол Ардын Улсгалт намын дарга инквайрийг эх орондоо ирэх гэж байгаа сургаар улс төрийн зорилготой бүтгэлэг мэдээлэл засагдаж эхэлснийг зашаа гэж тайлбарлалаа. Өөрөөр хэлбэл Монгол Ардын Улсгалт намын дарга намын инквайрийг аж ахуйн нэгжийн зарим нэгэн үйл ажиллагаатай холбож хэвлэл мэдээллийн хэрэг сайтуудаар нэр бүхий ийм одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр мэдээллүүд гарсаа. Тийм учраас энэ нь бол ямар нэгэн ор үндэсгүй намын нэр хүнд намын даргаар дамжуулж бидний явуулж байгаа үйл ажиллагааг машин гойволох гэсэн ийм одоо оролдлого энэ бүхний цаана байгаа юм а гэдгийг бол та бүхэн дамжуулж хэлмээр байна. Тэгээ үнтэй холбоотой холбогдож байгаа аж ахуй нэгж байгууллагууд руу нэр бүхий аж ахуй нэгж байгууллагууд руу та бүхний хандаж бодтой тодорхой мэдээллийг ахын зүг баха гэдгийг бас энэ тавшрын хэлийг гэж бодож байна. Эдгээр мэдээллээс гадна хоёр шатны шүүхийн шийдвэр хууль зүйн дэдсайд Эрдэнэ Жамингийн эсрэг гарч түүнийг дэдсайдийнхээ ажлыг хүлээлгүй өгөх гэж байгаа гэх мэдээлэл намын нарийн бичгийн дараах байр сууриас хандлаа. Шүүхийн хоёр удаагийн шатны шийдвэрээр бол хууль зөрчсөн ийм одоо үйл ажиллагаа явуулсан гэж эрүүгийн хариуцлал хүлээлгэх тухай шийдвэр гаргасан. Өөрийнх нь хувьд болон өмгөөлөгчнэрийн зүгээс дээрх асуудлыг хүлэн зөвшөөрөхгүй байгаа. Эрдэнэ Жамингийн сайдтай холбоотой асуудал нь өөрөө ирээгийн хэрэг хариуцлага хүлээх ийм одоо асуудал биш юм аа. Энэ бол улс төрийн шинж чанартай бас л нөгөө улс төрийн хэрэглүүлэлттэй холбоотой ийм одоо сэтэлтэй зохион байгуулалттай ийм одоо асуудал шүүхийн дараагийн шатны шүүхийн шийдвэр, эцсийн шатны шүүхийн шийдвэр үнэн бодиттой асуудлыг хэлцэх шийдвэрлэх байх гэсэн юм л байна. Эцэст нь Монгол Ардын Улсгалт намаас улсын хурл болон засгийн газарт ажиллаж байгаа гишүүдийг ард түмэн шударгасны төлөө цаг үе хүн дугаан нөхцөл үлгэр дүүрэлэл үзүүлэх шаардлагатайг удирдах ажилтны зөвлөгөөнөөс шийдвэрлэжээ. ТВС мэдээнд Бацрын Мөнхбаатар мэдээллээ.